За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Gmail дээр хэрхэн мэйл бичих талаар үзэх болно. За тэгэхээр мэйл бичихэд тэнд байгаа товчон дээр дараа нь compose гээд за үн дээр дараад төв гэдэг дээр бол өөрөө хайвуулах гэж байгаа. Мэйлийг хүлээн авах хаяа бичнэ. За info@goidomain.com руу. За одоо domain-ийн үн асуусан мэйлээ боллоо гэж болъё. Одё. За стартап цаг юмны үн хэдвэ ч юм те. За энэ хуудтаа мэйл одоо явуулахар боллоо гэж үү те. За тэгээд энэ мэйлийг одоо явуулахын тулд яг их send дээр дарна. За түүнээс гадна одоо энэ мэйлийг явуулахдаа за ийм хоёр зүйлийг бас нээж болно. CC BCC гэдэг одоо энэ бол яг тэр хүмүүс рүү зорилтоор яваагүй. Гэхдээ яг энэ мэйл явж мэйлийг явж байгааг бас ингэ харуулах зорилтоор зөвхөн тохиолдолд үнийг бас бичиж болно. За жишээ нь одоо энэ бол зөв ямар ч хамаагүй хаяг бичижээ. За BCC дээр бичих юм бол яг энэ BCC дээр бичигдсэн энэ хаяг руу энэ мэйл бас явсан гэдгийг энэ хоёр хүн бол айдэл нь харахгүй. За ийм тохиолдолтой байгаа. За үүний дараа бол send дээр дараад мэйлээ явуулна. За энэ удаагийн хичээлийг үтсэн танд баярлалаа. Хэрвээ миний чатанд таалагдсан бол лайк, subscribe дараарай.